сайн байна уу? Саруул маа гэдэг хүмүүн үү? Тийм ээ. За сайн байна уу? Юу юм танд шинэ оны шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Мөн дээр нь бас өчигдөрхөн бас таны төрсөн өдөр тохиогоод өнгөрсөн байна. Тэгээд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Яг одоо энэ цаг мөчөдөөс радио долгионоос тантай холбогдож байна. FM радиогоос талгаад байсан юм аа. Тэгээд өчигдрөөс хойш тантай залах холбогдох гэж чадсангүй. Таны утас суултаа холбогдох боломжгүй олчаад тий мэдчилгээгээ дамжуулж чадаагүй. Тэгээд өнөөдөр бас нөхөн хүргэж байна. Тэгээд өнөөдөр төрсөдрийнх нь одоо баярын тохиолсон. Нагац эгч Саруул маа танда төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд амьдралд нэрүүлэн хаз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё гэд дүү нараас энэ мэдчилгээг зориулж байна. За мөн эгч Өлзий сайхны гэр бүлийн зүгээс мэдчилгээ дэвшүүлж ийн гэсэн байна. Аа за за баярлалаа. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүх хил амьдралаа гэрэлтүүлж яваарай. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээрээ босгоно өндөр амжилт руу дандаа тэмүүлж яваарай. Тэгэд 2022 онд сансан зорсон бүхэн бүтэмжтэй байх болтугай гэж танд зориулаад ижийн тэгш гэсэн дуугаар мэнчилгээ дэвшүүлж дээд ихчтэй бол тэр болгон бас хилж амжаад байдаггүй. Өнөөдрийнх нь хувьд одоо ихчтэй их баярлдаг шүү, хайртай шүү гэж мэдчилгээ дэвшүүлсэн байна. За баярлалаа. Аа дүүнэртаа гэсэн баярлалаа. Ажлаар ирүүлэн сайн цагт мөнгө хүсье. За тэгэхээр та утсаа барьж байгаа мэдчилгээг дуустал нь хүлээн сонсоорой. Нэг дуу сонсоод эргээд хамтдаа уулзцгаая. Тий, утсаараа сонсох юм байна шүү мэдчилгээг. За. Бүр нэмгэн сэтгэл нүлгийн мэт билээ. Өөр юмсэг ууч минь бүү эмэц. Танан цагаан инээмсэглэлд нь тэнгэр цэлмэж, ташаа тулан тамшаалхад нь үүл мишээдэг билээ. Жаатайхан жавхаатайхан ихч тэнгэр мэн жаргалын дээдийг таньдаа хүсэн ерхэё. Төрсөдрийн баярын мэндийг нөхөн хөргөж байна. Мөн шинэ оны шинэ жилийн халуун мэндийг хүргэе гэдэг ихч Саруул маа да дүүнраас нэлгэж байна. Тимэн чин явлаадаг ин Ихчмэн дагаа нүх хэлдэ Өлөм саан ууч Индээсэн Миний лэгчийн ухааныг Нутгийн цагаан маанын Үлэнд учрлаач байлгэ Өлөм саан ууч Нотлийн цагаан маанын Үлэнд учрлаач байлгэ Хардарсан зүйл нэмэн Хажууд минь байсан их чинхээ Хацар эсэгсэн өлөмсийг минь Ичиш үнсэн их чинхээ Өлөм саан ууч инээсэн Миний дэгчийн ухааныг Нутгийн цагаан маанын Үлэнд учрлаач байлгэ Өлөм саан ууч Насан турштай хайрлах нандин сайхан ихч бидэнд байдгийм аа. Намрын навчиг гундахад минь, намраа бороо шиг цэсэрхэд минь, бидний гээгэд ирэх ихч бидэнд байгаа. Яруухан хэнцэр бишээ минь ихч, ямар тааш бидэндээ хань болдгийм. Ядар зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад л мэдэрдэг. Бидний биений нэгэхэн хэсэг, мишээж нэхэн нандин бурхан. Манай гэрийн сайхан хөгжим бол та минь юм шүү гэж наг цэгчтэй. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе гэдэг ихч Саруул маада зориулаад дүүнраас нь за мөн ихч Өлзий сайхны гэр бүлийн зүгээс гэж мэдчилгээ дэвшүүлж байгааг хамтдаа сонсож байна. Өрөвч хүн сэтгэлтэн олондгийн
их чимэн харинд хүрхгүй дээ. Үдэм сануж иннээсэн миний дэгчийн ухааныг нутгийн цагаан маанан үйнд учирлаач байдгүй. Амууч иннээсэн миний дэгчийн ухааныг нутгийн цагаан маанан үйлэн учирлаач байдгүй. Гранстайн цэгмэчд төрс өдрийн мэдчилгээг бас дахин оломжилж хүргэлээ. Тэгээд мэдчилгээний эзэнтэй өнөөдөр холбогдч чадлаа. Эргээд бас мэдчилгээний эзэн саруул магчтай холболтыг хийж байна байна уу? Байна. Танд зориулагдсан мэдчилгээ маань энэ хүрлээ. За, баярлалаа. За, тэгээд юу санс 9 цагаас л дандаа сайхан бүтчихвэг. Энэ сайхан 2022 оны бүхэл одоо өдөр цаг хугацааг дурсамж дүүрэн амжилт хүтэл хиймэр золбоогоор дүүрэн байгаарай гэж хүсэж ирвэ. Танд сайн сайхныг хүсье. За, баярлалаа. Манай эфемийн хамт орон төгсөнд маш их баярлалаа. Ийм сайхан нэвтрүүлэг явуулж хүмүүсийг ингэж сайхан баярлуулж байгаад баярлалаа. Улам их амжилт хүсье. Маш их баярлалаа. Маш баярлалаа. За. За, баярлалаа. За, баярлалаа.